Ковид цар тахлаас үүдэлтэйгээр хил гал дээр нөхцөл байдал хүндэрч улмаар барилгын материалын үн нэмэгдсээр улсын ажил гүйцэтгэж байсан барилгын компаниуд алдагдалд орж эхэлжээ. Одоогоор 200 гаруй компани 500 тэрбум төгрөгийн алдагдал хүлээж төсвийн хөрөнгө оруулалтаар барьж байсан 1100 сургууль цэцэрлэг эмнэлгийн барилгын ажил зогссон байна. Барилгын компаниудад засгийн газарт хугацаатай шаардлагыг хүргүүлж тайван жагсаалт нэгдлээ. Цар тахал гарч хэлгээл хаагдсанаар барилгын компаниуд төсвийн хөрөнгө оруулалтаар баримтаж байсан сургууль цэцэрлэг, соёлын төв, спорт зал, эмнэлгийн барилгын ажлыг үргэлжлүүлэн явуулах боломжгүй болжээ. Тэд ажлаа зогсоогоод үндсэндээ жил тойрч байна. Энэ хугацаанд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар ажиллаад байсан 200 компани 500 тэрбум төгрөгийн алдан хүлээж байна. Ергэд бол аймаг болгонд барьж байгаа улсын чанартай бүхий л одоо хүүхэд сургууль, хүүхдүүд зориулсан сургууль цэцэрлэг гол нэг тэргүний номер тавигдах барилгууд шил царцчаад байгаа шүү дээ. Ерөнхийдөө зарим нь бол 60%, зарим нь 70%, 80%, 90% гардаг зогссон. Тиймэрхүү байдлууд маш олон байгаа. Тэднийсийн санхүүжилт байхгүй нэг хоёр дахь нь бол ерөнхийдөө тээвэр логистикийн асуудлууд нь бол аюулгүй тийм хүндрэлтэй болсон. Цалин өлс нь ажилчдынхаа амьдрал амжиргаан төрөлцгээ байсан. Төсөв нэртэй тэгэл нэг юм орж ирдэг. Тэр нь болохоор зэрэг ханаш үлдвгүй. Тэмхүү хэлдэг байж шүү дээ. Одоо барилгын хөшлийн төвийн мэдээлж байгаагаар онд ондсон хөшлөл арамжаа 1142 ам. Бид нэр бүгдээр л одоо ингээд зогсох. Үнийн өсөлт буюу материалын өсөлт, цалин дээвэр механизмын өсөлтөд зах зээлийн одоо бодит өсөлтөд гүйцэж чадахгүй юм зардлуудаар санхүүжигдэж явж байгаа учраас одоо эдгээр бол бүгд зарцж одоо багсулхтлал билэн байна. 21 аймаг 9 дүүргийн барилгын компани төлөөллийг барилга бод байгуулалтын дэд сайд барилгын хөгжлийн төвийн захирал нар хүлээн авч уулзлаа. Гэвч улсын төсвийн хөрөнгө оруулалтаар ажил авсан ч үнийн өсөлтөөс үүдэж улсын комисс сургууль цэцэрлэгийн барилгыг хүлээлгэж өгөөгүй дгэр компаниуд их хэмжээний алдан гүлээс учраас банкны зээлэж төлж чадхааргүй нөхцөл байдал үүссэн тул асуудлыг шийдтэл тэмцэнэ гэсэн байр суурийг илэрхийлж байгаа маа. Үүсэт байгаа нөхцөл байдалд дүн шинжилгээ хийх үүднээс алдангатай ажилласан компаниудыг 7-р сарын 1-ний өдрөөс өмнө тайлангаа өгөхгүй хүссэн боловч хандаж байгаа компани байхгүй байгааг холбогдох байгууллагаас хэлж байгаа маа. Нөхцөл байдал хүнд байгаа бид нар бүгдээрээ ойлгож байгаа тийм. Зөвхөн энэ ковид ч юм бол барилгын салбарт нөлөөлсөн биш тийм. Бүх салбарт нөлөөлсөн. Эрүүл мэндийн салбар, соёл бүх салбарт нөлөөлсөн. Тэгэхээр мэдээж энэ төсвийг мэдж байгаа. За энэ одоо төсөв аль болох одоо аль нэгэнд нь илүү хандахгүйгаар тэг шанды гэдэг байдлаар хамгийн ам засгийн газар ажиллаж байгаа учраас хэдүүлээ тэгээд ямар ч зүйл ингэдэ юм а танилцуулаад үзье. Их хурлын тогтоолыг одоо бид нар хэрэгжүүлж ажиллах ёстой. 7 сарын 1-ээс өмнө бол одоо танилцуулах ёстой учраас цаг хугацаа байгаа учраас бид нар бол одоо амралтын өдөр одоо ажлын өдөр бас одоо цаг сунгаж ажиллаж байгаа. Тэгэхээр манай барилгачт маань бол одоо нэгд барилга хот байгуулалтын яамнаас одоо яг энэ үнийн өсөлтийн асуудлаар төр журам гараад хэрэгжээд явж байгаа учраас энийхээ өрөөнд манай аж ахуйн нэгжүүд маань бол одоо магадлалынхаа тоо баримтуудыг одоо авчирч өгч магадлалынхаа ажлыг одоо нэгтгэлд оруулах ёстой. Бид нар бол одоо хуулийнхаа үрэнд одоо танилцуулч нь энд одоо компаниудын буруутай үйл ажиллагаанаас болоод одоо хоцрох вэ гэдгийг одоо компаниудад анхааруулж байна. Барилгын салбарынхны хөргөлж байгаа шаардлагаас дурдвал төсөвт өртгийг шинжлэх, үүнд Монгол улсын их хэл бүрэн хаагдсан цаг үеэс эхлэн давтагдашгүй хүчин зүйлийн нөлөөнд орж үйл ажиллагаанд доголдсон барилгын компаниудын үлдэгдэл ажлыг төсвийн гүйцэтгэлээр болон хийгдээгүй ажлууд дээр төсөвт өртгийг шинжлэх, одоо гүйцэтгэж байгаа ажлуудын үлдэгдэл санхүүжилтийг тухайн компаниудад олгох, Монгол улсын засгийн газрын 1-р шаардлагын хүрээнд шинжлэн батлагдах төсвийн өрөнгийн санхүүжилтийг 2023 оны улсын төсөвт суулгах ажлыг үйлсэн хуралд оруулах тухай, хөнгөлөлттэй зээл олгох тухай баталгаа гаргах, нийгмийн даатгал татварын үр төлбөрийг тодорхой хугацаагаар хойшлуулж өгөхөд тусдас шаардаж байна.